Ливийн баруун хэсэгт орших босогчдын хяналтанд байгаа Мисрата хотын цахад дайн тулаан үргэлжлүүлсээр байна. Интернетэд тавьсан энэхүү бичлэгээс босогчид удирдагч Муаммар Каддафид үнэнч хүчнийхэн рүү артиллерийн хүнд зэвсгээр галлаж байгаа нь харагдаж байна. Энэхүү товтолгоо нь Мисрата хотын нэгэн дүүргийг хамгаалах зорилготой байсан гэдгийг босогчид хэлж байгаа юм а. 300 мянган орчим оршин суугчтай Мисрата хотод Ливийн иргэний дайны үеийн зарим ширүүн тулаанууд болж өнгөрчөө. Ливийн бусад хот сурангуудад байлаж байгаа засгийн газрын эсэргүүцэгчдийн адилаар энтхийн босогчид Каддафигийн талын мэрэгжлийн цэргүүдийн эсрэг тулалдахад харьцангуй мэдлэг туршлагаар дутуу байгаа юм а. Харин Ливийн баруун өмнөд хэсгийн энэ суурьнд босогчид бэлтгэлээ базааж байна. Энэ бол Каддафигийн гол дүшиц газар болох Триполитын баруун өмнөд хэсгээс 230 км зайд орших Кабо дахь бэлтгэлийн бааз. Энд чинэр ирсэн хүмүүс байлдан тулааны гол чадваруудыг эзэмшгээр хичээж байна. Тэдний зорилго бол Ливийн баруун хэсэгт байдаг гол тээврийн хэсгийг хамгаалах, улмаар Трипол хот руу давших гинэ. Нэгэн босогч хэлэхдээ би энд бэлтгэлээ базаагаад тэднээс хариуга авна. Яагаад гэхээр харгас тэглэмийнхэн бидний гэр бүлийг, Ливдэг ахын дүүсийг минь хөнөөсөн. Тэдгээр дарлагчтаас болж олон хүн амь үрдсэн гэжээ. Босогчдод энэ зорилготой хүрэх хэсгийг нь цаг хугацаа харуулах болно. Хэдийгээр НАТО босогчдыг дэмжин цэргийн ажиллагаа явуулж байгаа ч тэд Каддафигийн хүчнийхнийг бүрэн ялч чадаагүй байна.